Сайн байцгаана уу? Залуурч зургийн дугуулангийн багш Хүслэн байна. Өнөөдөр 3-6 насны хүүхдүүдийн 5 дахь хичээл эхэллээ. Өнөөдрийн хичээлээр Монгол хүүгсэн сэдвтэй зураг зурх болно. Цохимж зураг, үүнд ашигладаг хичээлээ багш нь Монгол хүүгсэн сэдвтэй цохимж зурж байгаа. Тэгээд үүндээ тохируулаад үндэсний хувцас өмссөн хөөрхөн монгол хүүг дүрслэх болно. За ингээд зурхтаа эхлээд цаасныхаа яг голыг нь олоод нэг шуум татчих. Энэ зураг бүгдээрээ тэгшинтэй зураг зурх болно. За бид ерөнхийдөө хүүгийнхаа дүрсийг гаргалаа. Одоо артлынхаа нь орчин зурхтаа монгол зургийн хээ ашиглах болно. Хүүхдүүдээ та бүхэн ажиллах юм бол энэ монгол зургийн дүрснүүд маань бүгд тэгшинтэй байдаг. Одоо энэ нүүл, энэ нуул. Эхний ээлжинд бүгдээрээ хар зургаар харандаагаар гаргаж байгаа болохоор энийг ингээд голынхаа тэгшмийг тэмдэглээд тэгээ хоёр тийш нь адилхан зурх юм бол бидэнд хялбар. Дараа нь харин энийг арилгаж яагаад бүгдээрээ гадуур хүрээ зураас их болно шүү. Энэ хэсэгт нь хөрхөн шувуу зурчээ. Газрыг бүрэн хий олоод доор нь цэцэг навч зурцгаая. Одоо бүгдээрээ хүрээлж будаж эхлэхээс өмнө эхлээд харандаагаа баг зэрэг балруулцгаая. Дутхаас өмнө бүгдээрээ эхлээд зургаа хүрээлцгээе. За одоо яаж хүрээлэх өнгөнийхэн талаар багш нь ярьж өгнө. Бүгдээрээ эхлээд хүүхдийнхаа толгой хэсгийг хүрээлжээ. Хүрээлэхдээ ийм бор өнгө сонгосон байгаа. Нэг даралтаар өөртөө ихтэйгээр зурцгаагаарай хүүхдүүдээ. Харин дээл хувцсыг нь болохоор багш нь хөхөнгөөр гэж бодсон учраас цифр өнгө хувцастай гэж бодсон учраас хөхөнгөөрөө хүрээлцгэнэ. Хэрвээ та бүхэн хар зураг дээрээ алдсан бол тэрийгэ балруулж жагаад дахин засж жагаад зөв болгоод зураарай. За одоо нэг юм анхаарахад багшны норийн хэсгийг нь хүрээлээгүй үлдээсэн байгаа шүү. За одоо хөнгөө барьсан дээр харин тэр орой хэсгийг үлдээсэн учраас болохоор улаан өнгөтэй учраас улаан өнгөөр хүрээлж байгаа.
За одоо бүгдээрээ артлын байгалыг нь зурцгаах болно. Гэхдээ саний зурсан хээгээ мөн адил өнгөөр хийх болно. Доотлогоо цэцэг навчийг бол өөрсдийнхөө сонгосон цэцэгнийхээ онгоор хүрээлээд явна. За одоо бүгд хүрээлж дууссан байна. Тийм болохоор усан бодгаараа бодож эхэлцгээе. Одоо энэ тусан харандаа маань ингээд хүрээлэн зурсан тохиолдолд усан бодог маань энийг нэвтэлж гардаггүй учраас бид нар одоо яг энэ хооронд нь бутсан энэ зайнуудаа л маш гоё жигтгэн усан бодгаараа бодно гэсэн үг шүү. За одоо багшаа харцгаая. За бүгдээрээ одоо ингээд хүрээлээ зурсан байгаа юм чинь будахтаа эхлээд толгооноос нүрнээс эхэлнэ. Яаж арсны өнгөө гаргах вэ гэхээр за эхлээд шар өнгөөсөө баг зэрэг авъя. Талдаа найруулад улбан шар өнгөөсөө бас баг зэрэг аваад энэ хоёроо хойлонгууд арсны өнгө гарч ирнэ. За энээсээ ахиухан найруулж агаад бүгдээрээ бид нэр энэс илүү тод байх хэрэгтэй учраас багаар хоорондоо орцыг нь найруулад за зөвхөн хүрээ дотроо буудах хэрэгтэй гэдэг санаарай. Энэ тохиолдолд бүгдээрээ хацарны бүөрийнхээ хөмсгөний өнгөлөө орохгүй байгаа шүү. Үлдээсэн хэсэг байгаа хэсгээ сайн хятлаарай. Гэтэ энэ арсныхаа өнгөө бодсноос арай жоохон улаан дуу улбар шардууд яг илүүтэй нэмж өгөөрэй. За одоо бүгдээрээ хамрынхаа энэ сүдрийг хөмсгтэйгээ будах болно. Гэхдээ энэ доор байгаа бор өнгийг муу адил улбар шартайгаа баг зэрэг холлоод бүгдээрээ сүдрийн өнгө гаргацгаая. Бүгдээрээ энэ надлуугийн дагаад баг зэрэг сүдрийг нэмж өгцгөөе. За одоо хөмсгөө будахдаа бүгдээрээ энэ бор өнгөө өөр нэг өнгөтэй холихгүйгээр будна. Дээрээ хацрынхаа улаан өнгийг зурцгаая. Гэхдээ улаан өнгөө баг зэрэг улбар шартайгаа холиод энэ гаргасан улаан өнгнөөсөө баг зэрэг урал дээр нь өнгө нэмж өгцгөөе. Бүгдээрээ будахдаа хээнүүдийнхаа улбар шарт хоргийг үлдээгээрэй. Одоо бүгдээрээ энэ цэнхэр өнгөөрөө мөн малгайны тэтгэл тутнаа. Бүгдээрээ ингээд
ерөнхий хүүхдийнхаа хувцсыг нь бодлоо. Одоо доотлын гутлыг нь бодохдоо хар ногоон өнгөөр бодцгаая. Багш нь энд нэг тойрог зурхаа мартсан байна. Тэрийг одоо төхөө зурчих. Бүгдээрээ одоо энэ хэнүүдийг бүгднийг улбар шаагангийг хослуулад гоё алтлаг өнгөөр буццгаая. Гэтэ арсны өнгнөөс ялгаатай илүү тод өнгөөр нь будгаар нь явахыг хичээгээрэй. Энэ оогор гэдэг өнгө маань бас алтлаг өнгөтэй маш төстэй тул багаар. За одоо гадна хүрээ болох малгайныхаа энэ хэсгийг нь хүрэн ягаан өнгийг өнгөтэй халин дараа нь цэнхэр өнгөөр бодголно. За хүүхд маань ингээд дуслаа. Одоо харин атлынхаа очныг зурхална. Монгол зурагт маань бидний өмнөх хичээлээр заасан өнгийн азлалтыг маш ихээр ашигладаг байгаа. Тэгээд уулыг бодохдоо ч гэсэн хамгийн гадна талыг нь цайруугаар татгчлах тусам бараан өнгөөр зурж азлалтыг үрслэх болно. За эхлээд цайвар хэсгээс нь эхлэе. Шуу бараан хэсгийг нь арай бодог ихтэйгээр явна. Гэхдээ доотлынхоо энэ бараан ногоонтой бас баг зэрэг олж өгнө. За ингээд ялгаа нь харагдаж байгаа. За одоо уулынхаа хамгийн бараан хэсгийг нь доотлынхаа бараан ногооныг дангаар нь явна. Хэрвээ татварчлынхаа бараан хэсэг маань ихтгэл ялгахдахгүй байвал доотлынхоо цэнхэр өнгөтэй ногооноо баг зэрэг холиод өнгөө хүнд болгоно. За энэ жишгээр одоо үлдсэн бүх уулнуудаа одоо бүгдээрээ доотлынх нь газраа зурхтаа одоо энд ашигласан ийм цайвар ногоон өнгөөрөө бүхэлд нь бодох байгаа цэцэгнүүдээ орхино шүү. Илүү бараан ногоон өнгөөрөө наанаагаа урамлынхаа бодож өгнө. Урамлаа бодож өгнө. Одоо хүүхдүүдэд цэцгээ бодохдоо өнгөнийхөө хамгийн хүнд хэсгийг голтон тавиад гадагшин уусгах маягаар бодно. Хүнд өнгөө тавиад биер аваасны дараа цэвэрхэн усаараа ингээд тараагаад өгнө. Хүнд тод өнгөө тавиад биер аваагаад усгаад өгнө.
Бүгдээрээ тэнгэрээ бодохдоо аслалтын хуулийг ашиглаад хамгийн дээдлэлт ингээд хөх өнгөтэй байж байгаа цэнхэр тэгээд бүр усан цэхэр өнгөлөө уусч байгаагаар бодголно. Ингэж бодохдоо хамгийн түрүүнд эхлээд цаасаа моргоно. Мэдээж үүлнүүдээ орхиод үлдсэн хэсгийг усаараа жигдэхээ норгоно. За ингээд норгоцсон байгаа дээрээ хатааг байгаа дээр нь гол нь хүүхдүүдээ өнгөө маш хурдан тавих хэрэгтэй. Ус маань өөрөө нойтон цаас маань өөрөө нойтон байгаа учраас усандаа будаг маань задраад бүхэлдээ бодогдно гэсэн үг. Бүгдээрээ будж байх явцдаа жижигхэн цагаан хүрээ цаас үлдсэн байгаа хэсгээ сайн хягтлаад будаарай. Зураг маань тиймэрхүү цагаан цаас үлдээгүй байх тусмал гүйцэтгэлтэй бүрэн дууссан гоё харагдана шүү. Одоо болохоор хүүхдийнхаа сүдрийг буцацгаая. Ингэхдээ бүгдээрээ энийгээ цайвар ногоongоор буцсан байгаа учраас уулан дээр яаж ажилласан шигэ сүдрийг нь мөн адилаар ногоongоо халиад гаргах болно. За бүгдээрээ ингээд зураг дуусгана. Дуусгахаас өмнө бүгдээрээ юу гэдэг вүлээ? Гарын үсгээ зурна. За өнөөдрийн хичээл маань ингээд дууслаа. Бүгдээрээ тосон харандаа усан будгаа ашиглаад ийм зохиомж зурлаа. Та бүхэнд ч гэсэн ингээ Монгол хээ зураад энийгээ бодох сонирхолтой байсан гэж найдаж байна. Тэгэхээр баяртай.